da vært der, sådan som det. Og det er nemt at vide der om det. Så man kan jo ikke til livet gå til at man er også en på en snem jenny, at der chokolade en hel med det lige hirksel. Alva med det lige kendt sted dem jo jo gikterik. Så jeg er jo ikke nødt til at man hele det du kunne så jeg når jeg kommer Босод хэвлэл мэдээлэл телевизийг бодох юм бол бас эфирийн соёлоос авахлаад дайжгүйлдэ манай Монголын сэтгэлийн зүг бол яг одоо байж байгаа маргаан бол богинохон цаг хугацааны асуудал. Бид нар цаашдаа бас урт энэ хугацааныхаа менежмент янз бүрийн юм харах хэрэгтэй. Би яг юу хэлэх гээд байна гэхээр жишээлбэл сүүлийн үед Монголын үндэсний телевизээр үндэсний цонх казахуудыг бас одоо элдвээр гүтгсэн гэх юм уу үндэслэлгүй юм нэвтрүүлгүүдийг бас удаа дараа гаргалаа л да. Гэтэл одоо эх орон төлөвлөлийг төлөвшүүлэх альва мэдээллийн тэнцвэртэй байдлыг хангах энэ тал дээр одоо яг энэ үндэсний цонх рүүгээ ингээд үндэслэлгүй дайраад ах юм уу? Энэ бол нэг биш одоо боллоо. Бүхэлдээ яг үндэсний төв телевизээр ингээд үндэсний цонх гэдэг чинь одоо бид чинь 100 гаруй жил ахトゥ болж ирсэн ард түмэн. Үндэсний телевизээр ингээд үндэслэлгүйгээр энэ одоо үндэсний цонх болсон казахаа ингээд бүтээд байна. Та энэ тал дээр яг ямар бодлого баримтлах вэ? Энэ асуудал бол маш эмзэг асуудал. Энэ бол одоо хэн дуртай телевизээр одоо сошиал одоо да дүүрч ядаж үндэсний телевизээр энэ асуудлыг одоо элдвэр ингээ хөндөхгүй байх тал дээр та яг ямар бодлого баримтлах вэ? Би энэ тодорхой хариулт авмаар байдлаа. За, оюу эрдэнэ нэр төвш 83. За, 2016 онд үндэсний зөвлөлийн шийдвэрээр телевизийн хоёр сувгатай болгосон. Энэгээр бол үндэсний телевиз нэг нь мэдээний сувг, нөгөөд нь бол entertainment сувгийг бас ингэж төрөлжүүлэх чиглэл бодлого баримтлаж ингэж сувг хуваасан байгаа. Энэгээр бол одоо entertainment сувг нь өөрөө бол яг тэр хуулиар заасан түүх, өв соёл, эх орон төлөвлөлийг одоо ингэж сурталчилсан, соён гэгэрүүлсэн тийм нэвтрүүлэг хийх тийм зорилгоор найруулагч нарынхаа чадварт одоо төвшгэлсэн ийм төрөлсөн телевиз алах тийм зорилт тавьжсэн. Одоо энэ маань одоо бас тодорхой хэмжээгээр одоо яг нэг бас төрөлжөж чадахгүй явж байгаа. Тэгээ энийг бол төрөлжүүлэх ядаж нэг эхний 1-2 дугаар суугаа бол бас яг мэдээ entertainment гэдгээр нь төрөлжүүлэх тийм бодлогыг бол би ер нь баримтлаж ажиллаж байсан. Энийг бас нэлээд төгөлдөржүүлнэ гэж бодож байгаа. 2 дугаарт нь тэр одоо үндэсний цөөнхийг одоо бас дэмжих бас эв дэрс ажилуулах тийм зорилгоор бас үндэсний телевизийн маань цагийн үр нэвтрүүлэг бол бас 3-4 хэлээр юу ясны хэлээр бол гарч байгаа. Буряд, казак, туваа гэдэг. Тэгэхээр энийг бас бид нэр бас хадгалж явах нь зөв юм болоо гэдэг би бол байр суртаа байдаг. А энэ маань өөрөө бас хэдийгээр монгол хэл маань өөрөө үндэсний хэл боловч бас нэг үндэсний цөөнхөө бас дэмжиж байгаас тийм бодлогын хэлбэр болоо гэж би хардаг. За одоо өргөн гүшүү Норвийн алтууйг асуулт сууна. За үндэсний олон нийтийн хараад телевиз